Манжийн тэнгэр тэтгэх чааны үед жинхэнэ утгаараа бүрэлдэн хөгдсөн бэжин шийн олон үндэсний ардын урлагийн оксодыг өөртөө шингээсэн дуулалтж үжгийн өвөрмц хэлбэр юм. Үндэсний дуур хэмээгдсэн бэжин шийн дуулах, бүжиглэх, ярих, тулалдах зэргээр түүхэн үйл явдлын өгүүлэмжийг үзэгчдэд хүргэдгээрээ онцлог. 1300 гарын уламжлалт жүжигин зохиолтой байдгаас 3-400 зохиолыг л байнга тоглон үзүүлдэг. Бэжин шиг 2006 оны 5 дугаар сард Хятадын үндэсний бэйт бус соёлын өвд бүртгүүлсэн билээ. За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Өнөөдөр одоо Бэжин дуур буюу ши жүжигийн одоо урлагийн мастер Мэйлан Фанг тавханд танилцуулах боллоо. За учир нь ягаад юм хэрэг би бас өөрөө Мэйлан Фанг гэж энэ хүн энэ ши жүжиг Бэжин дуурын одоо эмхтэй урлагийн хүн байл гэж бодоод байдаг байсан. Харин тэгсэн чинь өнөөдөр одоо энд ирээд сая одоо баг үндсэндээ за энэ бол эмхтэй хүн бишээ, эрэгтэй хүн байсан юм байна. За тэгээд өөрөө болохоор эмхтэй хүний дүрд тоглодог иймэрхүү жүжигч юм байсан байна гэдгийг одоо өнөөдөр бас ойлгож мэдлээ л дээ. Та нар одоо энэ зургийг ингээд шууд харалаа да. Зүгээр л эмхтэй хүн зогсож байгаа юм шиг харагдж байна сте, тийм ээ. Мэйлан Фангийн Бэжин дуур буюу ши жүжигт одоо насаараа үзүүлсэн урлагийн гавья зүтгэл бол маш ихээ гэдгийг одоо бид нар яг энэ байж байгаа газраас бас мэдэж олно. За энэ болохоор одоо уг нь Мэйлан Фангийн амьдарч байсан орон сууц юм байна. Мэйлан Фан нэрэмжит урлагийн энэ төрөл нь дорн дахны ши жүжигийн нэгэн хэсэг юм. Бэжин хотод байдаг Мэйлан Фаны дурсгалын орноос ши жүжигтэй холбоотой олон төрлийн арга хэмжээг тогтмол зохион байгуулдаг юм. Сайн байна уу? Энд нэгэн зүйлийг онцгойлон тэмдэглэхэд Бэжин шигийн үүсэл гарлын нэг болсон Юаны үеийн олон жүжигт Монгол үг хэллэгүүд байдаг тухай судлаачид баталдаг. Тухайлбал баатар, бичээч, харуул, дарс зэрэг 200 гарын Монгол үг Юаны жүжиг дуудлуудад байдгийг жагсаачээ. Бэжин шигийн нүрийн баг нь өнгөнөөсөө шалтгаалж, эрэлхэг баатарлаг, харь хэц догшин, зүсэр залхаа, цэцэн сэргэлэнгийн илэрхийлэл болдог ач.